Авасан мэнэ оргилмаа тэрэ. За, өглөөний төгөргүй сайхан амсна уу та? За, тантай гот нийслэл Улаанбаатартаас утастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос олбогдсон байгаа маа. Тэгэхээр энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэж өргөе. За, энэ хүн сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр намж, таны хайрт эгч Шинэзаяа гэдэг хүнээс танд зориулсан мэдчилгээ илгээсэн байна. Тэгээ хайрт эгчээс нэлгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Та хүлээн сонсох боломжтой байна уу? За, тэгвэл амжилт хүсье. Юуны өмнө ухаалаг хөөрхөн дүүдээ. Энэ хүн сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний дуу сайхан амарсан уу? Орчлон хорвоод шинэ хүн болон мэдээлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ өдрийн мэндийг сайхан дүүдээ хүргэж байна. Миний дуу сайхан нэмсэглэрээ ирээдүгэ гэрэл төлж, сарвал ухаанаараа зоригдоод юмулж, ууж ус сэтгэлээр алдсныг энерж, уурил хайраар орчлон зөөлж яваарай. Яг л найз шимэн байдаг ийм сайхан дүүдээдээ би дэндүү баяртай байдаг. Дүүгээр бахархаж явдаг шүү. Энэ удаагийн төрсөн өдөрт очиж чадахгүй чигээ уучлаарай. Дүүдээ хязгааргүй хайртай юм шүү. Өнөөдөр төрсөн өдрөө мартагдахааргүй сайхан тэмдэглэрээ гээд дуучин анхаа илүүний дуулсан төрсөн өдөр хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёлаа өгчийн тань зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Өргөж босгоно өндөр амжилт руу тэмүүлж яваарай дүүмэн. Ухаалаг хөөрхөн дүүдээ. Хязгааргүй хайртай шүү. Төрсөн өдрийн галгалан баярын мэндийг дүүдээ хүргэж байна гэд. Хайрт өгч Шинэзаяагаас нь хайрт дүү Оргилмаадаа илгээсэн мэдчилгээг дөнгө цаг хүрч дууслаа. Эргэж Оргилмаатайгаа холбогдъё байна уу? За, тэгэхээр хоёулынх нь нэрэ бичлэг болон үлдэхийн энэ хүм хүчит танд хайрт өгчтэй хандаж хэлхүүг байгаа болов? Тааштай юу нэг хамт мэнэж байсан. Сонтойсан чи. Ой. Зэ тэгэлгүй хань хүмүүс төлгөө оргилмаад маань уусаа гинти мэлэг болсон баха. Баа байла.
Тийм, таних амьдралд энэ хормогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал нь аз жаргалаар төөрөн, ажил үйлсээр өрөөлж хөдөлмжтэй байхыг хүсэн өрөө өнөөдөр өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан тэмдэглээрэ та. За, баярлалаа. За, баярлалаа баяртай. За. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday to you.